Зүү юм гэж энийг хэлтэн дээ. Зүү юм гэж одоо спорт талмыг хилдэггүй л хэрэггүй тийм үстэй. Заавал 10 жилд нааг би 10 жилээс урцтайс ахтай ама 10 жил хичээл эрхлэгч шидэр бүгдээрээ нааг ингээд үсээ тайруулаа гэд байнга төдөгсөн. Гэтэ тэр юм тамаатай юм би тий. Тэрийг тэр одоо калчер гэх юм уу? Нисанс Монголд оруулж ирсэн гэж би ойлгодог шүү дээ. Амирх зориг амирх тийм нөгөө өөрсдөө золиослсон тэр хүмүүс бол үнэхээр тэргээр амирх бахархдаг. Тийм болохоор одоо амир олон залуучууд Нисанс яах нэрийг амир хүндэлдэг бүгдээрээ. Нисансыг өөрсдөө үхэх гэж байгаа юм шиг шивтдэг байсан шүү дээ. Маш олон залуучуудад гоё итгэл өгдөг амтлаг. Нисанс амтлаг Монголд яг ороог тоглол гэдэг зүйлийг амир дээш нь явуулсан. Гол зүйл нь тэр. Тэр амтлаг бол домог. Би тэр амтлагийг жоохноосоо сонсдог байсан. Цэвэр үйлдэл бодол. Бас залуу хамтлагуудыг сонсохын тулд бас эхлэлсэн Сонасыг сонсох шаардлага гардагч гэх юм уу тийм байдаг юм шиг байна. Нас өгчм техник олдох малдах ил тийм хэцүү үед зориглоод тийм хамтлаг байгуулсанд маш баярлалаа. А гэхдээ бүх хүнд бол таалагдахгүй байх гэж бодож байна тийм. Мэдээж тухайн нийгмийнхаа цөөнхөд илүү гоё санагдах байх гэж бодож байна. Тийм амар удаан онцгой байцсан гэж бодохоор итгэхгүй байна. 25. Вау. Бүгдэнд нь ямарч ясан баяр үргээ. Тэгээд ад жаргалхсыг хүлээлэн уран бүтээлээ хийгэрээ. Бид нэр танарт хамт шүү. Юу ч гаргаж яасан гэсэн дэмцээр байх болно. Та нар шүү сайн байна. Ийм байх хэвээр. Маа уран бүтээлүүд нь эзээч гандахгүй тийм гоё уран бүтээлээ бүтээлтэй шүү миний дэмнэр тэ. Үргэлжлэл номер 1. Тэгээд үргэлж та хэддээ маш том их хайртай шүү. Цаашдаа ч гэсэн олон сайхан уран бүтээл дуу гаргаж биднийг баясгаж дөргиж яваарэ. Юу үлдээ хий бас хайлж мэдэхгүй. Эзэн нэгэн цагт ид нисэж магадгүй те. А энэ хүү фронтод ахлаад тэргүүлээд ингэж одоо хүртэл явж байгаад маш их баярлж байна. Сонс анхны бүрэлдэхүүнд байсан, анхны явцсан донд байсан бүх хүмүүст нь 25 жилийн өмнө баярын мэндийг өгье. За Нисанс бол Монголдөө бол яалчихгүй гадна шүү. Соёлыг бас түгэж дээ Монголд энийг бий болгож чана. За энд бол ганц Нисанс ч биш одоо яг ингэж ярих юм бол одоо манай нацгаа бас үнэхээр том төлөөлөгч гавьяатай хүн байгаа. Та нар урагшаа зүтгээл яваад хөгшөртлөө бүр хөгжим тоолж чадахгүй болтлоо яваалах хэрэгтэй. Энэ цомог гарахгүй ч үеч болно. Гэтэ яг энэ өнгөрсөн цомгуудаараа хідэн чуда тоглолт хийхэд яг Роджер Ватерс одоо хүртэл цомгоор амьдэрдэг шиг та нар энэ цомгуудаараа амьдэрсаар байх бол. Зүгээр яг Джон Леннон хэлсэн байдгийн одоо цэнгэж өнгөрөөсөн цаг хугацаагаа та бол алдсан гэж битгий тооцоо гэж хэлсэн байдгийн. Тэгэхээр та бүхэн бол бүх амьдралаа цэнгэж өнгөрөөлөө, бүх хүмүүсийг цэнгүүллээ. Цаашдаа ч гэсэн өөрсдөө цэнгээд, бусдыг цэнгүүлээд Джон Леннон хэлсэн үгээр өрсөн цагтаа харамсахгүй байсаад жигээр урагшаа.